Харамт үзэгчтэй ам нэрл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. За энэ удаагийн дугаарт бүгд найрамдах намын дараа 60 сайхан оролцож байна. Танд харамт. Харамт хэрэгээ. Ойр танаар бас сонир сайхан юутай бас ер нь гадуур бол хөгжлийн банкны асуудал бол нийгэм нэлийн нэлийн дүүлэн дарж байна. Таа ч бас тийм дунд нэг хилцүүлэг дэр нь яваад орцсон бужигнаа ус хэл бас би чидэд тулал авах шиг болно лээ шүү дээ тийм ээ. Гүй яг хоо тэр өдөр бол их чухал сэдвийг хүндэж ин л да. Нийгмийн эдийн засгийн маш том ач холбогдолтой том одоо бүгсэн сэдвийг ил гарах тавиад ингээ хилцүүлэх гэж байна шүү дээ. Тэгээ би нэг гараа бийц хорн тэнд мөнхөрд нөлөө. Нэг нөхөр гоо над руу гашгирахын нэг нохотой хэрцэж байгаа юм шиг хүнч нохогот гэж гашгирдаг үстэ. Тэгээ айгүй бүдүүлэг зэрлэг нэг балмад байдлаа өөрийгөө гоё сайхан гэж ойлгоод байна шүү дээ. Тэгж болохгүй л гээд. Тэ тийм зарчимгүй тийм чухал сэдвээ яж байгаа тэр нөхөр санаатагаар тэр сэдвийг өөр тийш нь гойлох даалгавт орж ирсэн юм шиг лээ. Би бол тэгж харсан тэр нөхрийг. Тэгээ тийм учраас ер нь тиймэрхүү балмад царайтай энэ одоо энэ хууль хяналтын байгууллага бас нэг тийш нь болох хэрэгтэй шүү дээ. Ингээл энэ тэнд гашхраад хүн дормжлол яваад байдаг гүжирдэл тий надад бол хөгжлийн банк банкнаас авсан нэг төргний чүр зээл байхгүй. Тий. Ерөн энэ хөгжлийн банкны асуудал болохоор одоо нийгэм нилээд л том асуудал. Уг нь болохоор энэ эдийн засгийн ач холбогдол бүх импортыг орлох тий маш том том зээлдний төслүүдэд энэ зээлийн санхүүжилтийг гаргана гэж анх ярьж байсан үндсэн байгуулсан зорилго маань ч уг нь энэ. Гэтэл өнгөрсөн 10 жилд болохоор юу хийсэн хэр дан зээлдэгч нар зээл гаргаад ямар зээл байсан үр ашигын бид нар монголчуудыг амсаад явж гэнэ гэдэгт одоо эргэлзээтэй маш олон зүйл байна. Тэгэхээр таны хувьд энэ хөгжлийн банкны анх байгуулсан санаа зорилго юу гэж харж хэдэг? Ер нь хөгжлийн банк гэдэг маань үндсэн агуулгаар явсан бол одоо энэ бизнесийн зээл мэл гэдэг чинь аюу тийм чухал салбар л байна. Ер нь дэлхийд нэг юм байна л да. Одоо сүүлийн үед бас хэтэрхий бизнес хэрэглэгчдэг харлуулах ажил яваад байгаа юм уу? Надад бол энэ таалагдахгүй. Эцсийн бүлэгт бизнес эрхлэгчд байж байгаа энэ арт түмэнчин бараа таваар хангамж барилга байшин гэр орон туулж байгаа гэдэг үстэй ямар ч нөхцөлд тийм ээ алдаж оноод ч гэсэн тэгэхээр энийг тэгж ярьж байж болохгүй шүү дээ. Хоёрт тэгвэл ахмадуудын зээлийг улс авалт тэгэлцсэн шүү тедэн тэр бумарна тэгээ үстэй тий ялгаагүй зээлвсэн шүү хэрэглээний тэр бол зүгээр хэрэглээний зээл аваад хоол болгоод гэдэг зэрэг тий. Тэгэхээр бизнес чинь нэг үед ашигтай явдаг, нэг үед алдагдaltaй явдаг. Алдагдлаа нөхдөг, буцаад ашигтай явдаг ийм зарчмаар ажиллаж байна л да дэлхийд аяараа. Одоо чинь хэдэн онд үлээ 4-5 жилийн өмнө Германы том том аж ахуйнууд Mercedes Benz, BMW ч гэдэг юм уу. Маш хүнд байдалд орсон шүү дээ. Тэгээ яасан Германы засгийн газар тэднийг буцалтгүй хэдэн 100 миллиард долларын тосломж үзүүлсэн. Ягаад гэхээр тэр аж ахуйн дампуурчих нь улсын дампуурчих гэдэг байхгүй. Тэнд хэдэн зуун сая гаруй хүн ажил амьдралтай явдаг учраас. Тэ? Тэгээ Германы брэнд, нэр хүндний асуудал. Тэ. За зүгээр манайх шиг дөнгөж одоо хөгжиж байгаа орнд бол зээл үл айгүй чухал. Гэтэ зээлийг бид нар машин болгоод унчих уу, хоол болгоод аваад идчих үү? Ялангуяа тэр валютын зээл өндөр хүүтэй арилжааны хүүтэй зээл шүү дээ. Тэр чинь жилийн 7% хүүтэй зээл. Одоо Чингис бонд байна, Самура бонд байна, Евро бонд гэж байна. Тэрийг одоо нэг хувьхан харманыхан мөнгийг зарж байгаа юм шиг солиорлол гэдэг. Ялангуяа тэр нэг Фортуна Батбаяр гэдэг нэг нөхөр бол зүгээр л хувьхан мөнгийг зарж байгаа юм шиг ажиллаж байна. Ингээ харж байна л да. Тэр их хурдмор дээр хилж исэн үг мүгийн хүртэл тийм хариуцлагагүй байж болохгүй хаал та. За дээр нь энэ бүх ер нь энэ улс орнд болохгүй байгаа нэг гол том шалтгаан байна. Ягаад энэ хөгжлийн банк ингээд дампуурлын ирмэг дээр чи арилжааны банкуд ягаад юм үнд хэцүү байдал. Ягаад гэхээр төрийн эрх барьж байгаа намуудад хөтөлбөр алга. Нийгэм эдийн засгийг яаж тийм ээ 10 жил, 5 жил, 20 жил хөгжүүлэх хөтөлбөр байхгүй. Тэгэл нэг засгийн газар солино гарч ирэл нэг өөрийнхөө дураараа нэг юм ярина. Дураараа нэг юм хийх гэж оролдоно. Иннээс болоод энэ доошоогоо доотлын шатнууд нь ингээд бас эзэнгүү. Жишээлбэл хөгжлийн банкны зээл тэг их юун зарах гэсэн. Одоо юун зарах гэж тэр зээлийг авсан тодорхойг. Тэ мэ? Зам тавих уу? Юун зарах юм? Орон сууц барих уу? Юунд? Тэгэд энээсээ болоод энэ зээлүүд нь эм эзэнгүү байсан.
Тэгээд дээр нь хин дуртай навдаг. Тэ мэ? За дээр нь яг уу улс төрчдийн одоо явуургаар, дохуургаар тэр зээлийг тарааж өгөх ажлууд хийгдсэн болов гэж би харсан. Тийм бизнесийн утга ач холбогдолтойгоор тэр зээлийг зараагүй. Нэг дараа наад нөхөрд наад зээлээ өгч гэхээр өгдөг. Иннээс болоод энэ зээл маань их хариуцлагагүй хүмүүст хариуцлагагүйгээр оцсон болов гэж харддаг. За энэ дотор бас яг үндэсний ганц нэг үйлдвэрлэгчүүд байна. Үнэхээр юм хийгээд байгаа. Шинэ тэр полимет компаниуд байна. Зүгээр би бусд тэр полимет компаниг бол мэдэхгүй. А зүгээр ямар ч хэлсэн цементи үйлдвэрлэсэн. Ямар ч хэлсэн энэ олон барилгууд тэр компани цементээр л баригдаж байгаа. За ийшээг тэр нөгөө юуны чинь компани юу гэдэг лээ нөгөө нэмтаашрын нөгөө цементи үйлдвэр бас нэг тий цемент блокуд хийдэг штэ. Бас яг ба евро стандарт эдгээр чи евро стандартын савлгаа багла бодлоо ингээд айтхан хийж байгаа харагдсан. Тэгээд тэд нар бол тэр зээлийг аваад яг тэр юмдаа зарсан бол болж юм. А тэр хүмүүсийг цаашдаа үрзээлээс нь яаж гарах уу гэдгийг төр бодолцох хэвээр. Тэ мэ? Одоо тэр цемент түгэл хэрэггүй юм бол ер нь Монголд нэг ийм юм болоод байна л да. Одоо чинь би өөрөө ноолуурын бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг үйлдвэртэй. 1000 тонн ноолуур уусруулна жилд нэг 800 гаруй 1000 ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэгтэл сүүлийн 5 жилээ баг ажилласангүй 5%. Шалтгаан нь өөрөө юу юм? За улс ноолуурын хөнгөлтөд зээл гаргана гэж зарлцдаг. Тэнгүүд нөгөө ноолуурын шинжүүд шууд ноолуурын үнийг 2 дахин нэмдэг. 2 дахин нэмдэг. Тэ. Өнөөдөр Америкт саяхан манай хүүхд мөхд явсал да. Тэгээ тэнд харж байгаа том том одоо ноолуурын одоо дэлгүүр мэлгүүр худалдааны газруудаар явахад ноолуурын цанц бол нэг $25-$30 байгаа байхгүй. Гэтэл би энд ноолуурын цанц доод нь $50-ийн зардал гаргаж иж үйлдвэрлэх болчиход байгаа байхгүй. Тэ мэ? Сая цагаан сар ер нь энэ үгээр ингээ харж байхад бүх ноолуурын үйлдвэрлэгч төрхий аргаа мараад нөгөө ноолуурын цанцаа 70% хямдруулна гэд гашгирж байгаа байхгүй. 70% хямдруулчих яаж ашиг олох юм? Яаж ашигтай ажиллах юм? Яаж тэр үр зээл барагдуулах юм тэр хүмүүс? Тийм байгаад нос ноолуурын салбар гэснээс ер нь танаа энэ салбар дээр харж байгаа бол ноолуурынхан бас авсан байлээ шүү дээ. Гомьмоо тийм ээ. Та үсэлт гараагүй. Би гаргаагүй. Яг тэгэхээр надад ашиггүй байх юм чинь. Тэрийг аваад би өрөнд ороод байгаа байхгүй. Тэгэхээр тийм би зээл авч яах юм? За тэгэд ингэж юм л да. Ерөөсө change-уд гэдэг нөхдүүд гараад ирцэн. Бүх юм дээр махан дээр, ноолуур дээр ингээ бүх юмд. Тэ мэ? Нинджа нар ч гэдэг юм уу. Тэд нар хин юм бэ? Тэд нар ерөөсө татвар төлдгөн хүмүүс. Огт татвар төлдгөө. Тэ. Тэгэд энэ өөрөө энэ нийгмийн эдийн засгийн тогтолцоо байна. Хүмүүсийг өрөнд оруулах тогтолцоо байгаа байхгүй. Өнөөдөр чи ямар зээл аваад Монгол бизнес хийвэл өрөнд орно, шатна. Өөр ямар ч ашиг орлого болохгүй. Банк санхүүгийн системийн одоо бодлого маань болохгүй байх гэсэн ойлголт. Гэхдээ төр засгийн маань бодлого маань өөрөө байхгүй шүү. Энийг одоо жишээ нь юу хэлээд байгаа юм? Энэ дээр би нэг юм хэлэх гэсэн. Жишээ нь одоо татварын орчин яагаад битгий? Монгол татварын орчин шударга биш шүү дээ. Тий. Одоо за Улаанбаатарт байгаа бид нэр аж ахуйнууд ямар ямар татвар төлөх юм? Нөт, ашиг орлогын татвар, галийн татвар гэт ингээд тийм ээ. Хүн амын орлогын татвар гэт ингээд хойноноос нь жагсаагаад 5-6 том татвар төлөгч. А гэтэл малчд change-д татвар төлж гэнэ үү? Төлөхгүй байх шүү дээ. Огт татвар төлөхгүй. Энэ 30 жил болж шүү дээ. 80 сая малын ашиг шимийг хүртчихэд огт татвар төлдөггүй. Өшөө дээр нь тийм ээ нийгмийн даатгал төлдөггүй шүү гэж тэтгэр аваад байж байгаа хэрэггүй. Тэтгэр авна гэдэг. Тэгээд өшөө дээр нь аймагуд яхаараа төсвөө улсын нэгдсэн төсвөөс авдیں۔ Яга орон нутгийнхаа иргэдийн ашиг орлогын татвараар төсвөө бүрдүүлдэггүй. Яагаад? Инээс ч юм болоод хөдөө аж ахуйн гаралтай түүхий эдэн дээр тулгуурсан үйлдвэрүүд ажиллах боломжгүй байгаа хэрэггүй. Яг тэр татварын орчин шударга тэгш биш байгаа учраас. Тэг. Нэг хил ноолуураас өсөл change төл, өсөл тэр малчин төл, өсөл үйлдвэрлэх төлөх ёстой байхгүй. Татвар. Ашиг ордогын татвар.
Тэгэхээр тэрийг төлдөггүй. За, импортер орж ирж байгаа бараа. Өнөөдөр бараг татваргүй шүүх байж тээ импортын бараа чинь. Тийм учраас Монголд ямар ч бараа таваар үйлдвэрлээд ашиг олох боломжгүй байхгүй. Мэдээж хятадтай яаж өрсөлдөх юм? Хятадтай. Ятта Монголын аж ахуйг өрсөлдөх боломжгүй шүү дээ. Яг тэр хятадын засгийн газар хүүг үзэл өгч. Хоёр хятадын засгийн газар үйлдвэрийн технологи таног төхөрөмжө урт хугацааны зээлээр хүүгүү зээлээр хангачиж байна. Тэгээд тэнд чи ихэнх нь улсын үйлдвэр. Хувь хүн хариуцлах хүлээх юм байхгүй. Тэгээд тэд нарт Монголын аж ахуй өрсөлдөх юм гин. Тийм байна уу? Байхгүй байгаа. Энэс болоод манайх худалдааны алдагдaltaй яваа шүү дээ. Хятад та ямар худалдааны алдагдсан гэхээр бид түүхийд гардаг. А хятад манад бараг ашигддаг. Тийм учраас бид нэр зүгээр түүхийд бол дэлхийд даяараа түүхийд үйлдвэрлэгч авъя гэж боддог. А бэлэн бүтээгдэхүүнийг зарахад дэлхийд даяар айгүй хэцүү болсон. Одоо машины илүүдэлтэй байна, хувцсны илүүдэлтэй дэлхийд даяар. Тийм учраас энэ импортер орж иж байгаа барааныхаа татварыг Монголд үйлдвэрлэж болох бүх барааны татвар эрс нэмэх хэрэгтэй байхгүй. Энийг л нөгөө эдийн засгийг эрс сэргээж шинжлэх ажил дүрээ дэмжих бодлого чинь энэ байхгүй. Өөрөөр хэл татварын орчин зөв болгож өг. Тэгжээж хүмүүс аж ахуй нэгжүүд ашиг орлоготой ажиллана гэсэн үг. Жишээ нь 5-7 нүрсийг хэн дуртай нь гаргадаг оруулдаг болчихлоо. Тэгвэл энэ нүрснээс ашиг олох уу? Болохгүй. Эрдэнтийн цэцэг хүн болгоо нэг нэг шууд татаа цэцэн концентрат үүрээд гүгэд яваад зарлалтаа тэгвэл яаж олох юм? Ашиг орлох. За тэгэд энэ банк санхүүгийн тогтолцоон дээр за тэр нэг банк банкны захирлуу тэр нэг газрын дарга маргаыг айчин шоронд хийх нь өөрөө нэг чухал биш. Манайхан ч нэг шоронд хийгээл тусгаарлаад шалгана гэхээр л нэг сүртийн болох юм. Ямар нэг концлагер тгээд айчаад яргалаад тийм ээ арсын хуулаа цахилгаан сандлан дээр суулгаад байгаа биш. Зүгээр тусгаарлаад шалгаж дээ тийм ээ. Нэг сүржигнэл тийм ээ. Шоронд хийх нь тийм чухал юм уу? Асуудал нь тэр алдагдлыг яах вэ гэдгэн чухал юм байгаа үст. Тэнд яах нэг ганцхан суугаад тэр гараал ирдэг шүү дээ. Гарж ирэх ёстой шүү дээ тэргүй. Хүнийг бизнес хийсэн өрзөл авсан гэж шоронд хийдэг тийм дэлхийн тогтолцоо энэ дэлхий дээр байна уу? Байхгүй. За дараач асуудал. Зүгээр санаатагаар үрзэл тавьчихад ямар ч хөрөнгөний баталгаагүй хууль бусаар тэр зээлийг олж аваад тэгэд эргүүл төлөхгүй зорилгоор авсан нөхдүүдийг бол хуулийн өмнө хариуцлага хүлээх ёстой. Харин тэр үйлдвэр үйлчилгээ өөдөн татаад ажил хийж байгааг нь харин яад дэмжиж үрзэлнээс гарахгүй гэдэг бодлогыг авч яваасай гэж бодож байна. Тэгэхгүй л одоо тэгээ нэг 30-аад он шиг нөгөө данзан бодгоо ачаа бууддаг шиг юм болох үү дээ. Тэ мэ? Ерөнхийдөө яг л мац зөндөл зээл авчих шүү дээ. Асрах зээл авж байгаа. Тэ. Тэгвэл малчдыг зээлтэйгээд малын хурааж аваад машин тэргийг хурааж аваад авчиж шоронд хийчихгүй ягаад та зээл авсан юм? Та хувьдаа байчих гэж л зээл авсан ба шүү дээ. Гэтэл аж ахуй нэгжүүд хувьдаа байчих ус үйлдвэр үйлчилгээ бий болгоод өндөр технологитой улс орны хөгжүүлэх гэж зээл авсан байт. Тэрийг ялга салах хэрэгтэй баха. Тэрийг ялга салах хэрэгтэй. Их л найдаж л яана л да. Одоо өмнөхдөд ошиг нэгний наач хийждэг намынхаа одоо зарим гишүүдийн нэгний одоо тог дахиад өнгөрчлөөлч гэдэг юм уу? Иймэрхүү асуудал бити болчоосо гэдэг үднээс бол олон нийтэд бол энэ өгшлийн банк нэгдэл харцлах шиг байна л да. Зүгээр банк ганц асуудал бол миний бодцоогоор тэр Монгол банктай л холбоотой шүү дээ. Монгол банк хямд шалгалтын газрууд нь юу хийчихсэн? Эн их мөнгө хууль бус тгэл гарч ахт. Тэр хүмүүс одоолт байж л байж тэр Монгол банкнд чинь. Тий. Тэр сангийн ам дээр тэр газрын хэлтсийн дарга нар юу хийчихсэн юм? За яг уу нам сунгуул болоо нам төр солигдохоор тэр дээгүр сайд дарга нар нь солигдож байгаа шүү дээ. Дунд шатанд юу хийчихсэн юм? Тэр тэнд хариуцлагагүй байдал газар авцсны л шинж тэмдэг шүү дээ. Тий. Яг үнэн хэлэх. Тийм учраас энэ асуудал зөвхөн өнөөдрийн асуудал биш ээ. Энэ эртөө ийм юм болох байсан юм. Болох байсан. Одоо хятад биш үү? 5 том компани дампуурчод байна шүү дээ. Бүр трилионы компани. Evergrande гэдэг асар том компани орон сууц барилга барьдаг. Хүний өөрийн хамаг мөнгөийг авчиад бетон болгоод зураад авчиад хайцсан. Тэгээ одоо дампуурчод байна чинь. Манайх ч гэсэн гадаадын энэ зээл тусламж хаашаа ороод явж явж. Энэ барилга шүү дээ.
барилга руу барилга барихт нь зээл өгөөд барилга зарахт нь дахиж санхүүжилт өгөөд тэгэд барих болгочих واخгүй. Тийм учраас үйлдвэрлэл нь ерөөсөө өгчдгүү хүмүүс хамгийн богино хугацаанд өндөр ашиг олохыг боддог юм л да. Ямар ч хүн аж ахуй нэг жүү. Тийм учраас барилга бариа тэрийг хоёр нугалж зарна гэж боддог юм байна. Тийм учраас хамаг мөнгө авчи бетон болгочихлоо шүү дээ. Тий. А уран суудлууд өөрийнхөө өртгийг нөхөх хугацаа нь бол 30-аас 40 жил шүү дээ. Тий. Гэтэл өнөөдөр манад дунд цалин $250. Гэтэл уран суудлын нь өнөөдөр $1,000 байгаа гэдэг квадрат метр. А яг манад энэ баригдаж байгаа уран суудлууд бол зүгээр л хямдхан апартментууд нэг 2 1 2 3 өрөө байшингууд бол ямар юмны элит байх. Зүгээр элит гэд нэр өгсөн. Бүгдээрээ хятадаас барилгын материал авал хийж байгаа байшингууд шүү дээ. Тэгээ ийм байшингууд Америкэднээс бол ийм үнэтэй биш шүү дээ. Тэ ийм байшингууд бол өсрөл метр квадрат нь нэг $250 л баг шүү дээ. Манад ингээд солиорл явцсан. Яагаад ингэ солиорл барилга ингээд явсан юм? Яагаад тэгэхээр барилга өрөөл чи 2 3 нугалж ашиг олно гэд мөнгө өгөөд исэн байхгүй. Тийм учраас энэ барилгын үн өслөө шүү дээ. Жишээ одоо би нолурын цамц гэхээр Монголын төр ипотекийн нолурын зээл гарахгүй юу? Нолурын цамц бүгдээрээ авах юм бол танд бол зээл өгнө гэл. Тэгвэл бүгдээр хүн гэдэг амт нь шуналтай шүү дээ. 20 цамц авч өмсдгийм байгаа үстэй. Аа зээл дээр юм чи яадаг юм гээд. Яагаад заавал орон сууцнд зээл гаргаад байгаа юм бэл? Хэрвээ орон сууцны ипотекийн зээл гаргаагүй бол орон сууцны үн өнөөдөр метр квадрат нь сая төгрөгөөс илүү гарахгүй ингээд явах хэсэн байхгүй. Тэгээ өнөөдрийн барилга зарсан мөнгөөрөө одоо метр квадратын 3 саяар гэж бодоход өнөөдөр барилга зарсан 3 дахин мөнгөөрөө бараг 3 дахин илүү их орон сууц барьчихсан байхгүй. Тэгтэл асар өндөр үртэг зардалтайгаар нөгөө хий хоосон савнгийн хөлсийг хөөргцөөр байгаад орон сууцны үнийг нэмж хаяад ингээд худалдаа өгч нь чохроод, иргэдэн чохроод, улсын чохроод, банкнч охроод сууж байгаа байхгүй та. Савнгийн хөлсөөр тохолсон учраас Монгол улсын ерөнхий сайд засгийн газар гэдэг юм одоо шин сэргэлтийн бодлого гэдэг нэг 6 том хөтөлбөр багц хөтөлбөрөд дэвшүүлэл яваалаа л даа. За. Энд болохоор мэдээж бомбын сэргэлт гин дээ, эрчим хүчний салбарын сэргэлт, аж үйлдвэржилт, хот хөдөөгийн сэргэлт гэдэг юм уу даа. Ногоон хөгжил, за төрийн бүтээмжийн сэргэлт ч гэдэг юм. Иймэрхүү нэг 6 цогц асуудал юм. Яг нь ерөнхийдөө ингэ дэвшүүлсэн зорилтын таваас анзаарал байж л байгаа холны төвлөмдөл хэрэгслэр те. Ер нь хэрэгжих боломжтой хэр алсын зорилт болж байгаа юм дээ. Би ингэж бодож байна. Шин сэргэлтийн бодлого гэдэг чинь нийгмийн эдийн засгийн амьдралыг эрс шинжлэх тухай ярьж байгаа хэрэг шүү дээ. Одоо энэ явж байгаа юм аа шинжлэх. Энэ болохгүй юм байна. Энэ болохгүй байна. Төрөө чи илэрлийн банкуудын дампуурл тийм ээ. Тэгээд ут цаашаа яах юм бэ? Тэгэхээр би шин сэргэлтийн бодлого нь зөв гэж бодчихно. Зөв. За одоо энийг одоо юунаас яаж эхлэх юм бэ? За банк санхүүгийн системийг эргүүлжүүл. Бизнесийн тогтолцоогоо зөв болгох. За бизнес хийх Монголд аж ахуйн үйл ажиллагаа явуулах тогтолцоог эргүүл болгоё. Би тэгж ойлгож байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ? Татварын тогтолцоогоо шударга болгох. Бүх хүн татвар төлөгч бол. Яагаад нэг хэсэг нь татвар төлөөд нэг хэсэг нь татвар төлдөггүй? Яагаад энэ чэнжүүд татвар төлөхгүй байгаа? Яагаад? Тэ. Коронавирусын хөдөл махныхаа үнийг шууд хоёр дахин нэмнэ. За одоо ингээд 4 сард ноолуур гарна гэд ерөнхий сайд ноолуурынхаа үйлдвэрлэлийг дэмжинэ гэвэл цаадуулч нь шууд ноолор үнийг 2 дахин нэмнэ. Тийм учраас ноолорт нэг төгрөгч бүтий гарах. Энэ санаатаагаар ингээ хөөрөгдөд шүү дээ. Энэ бүх юм шуналтай нөгөө зохион байгуулалтгүй замбраагүй хүмүүс. Ер нь бизнесийг хин хийх юм бэ гэдэг асуудал. Гадаад орнд бол одоо Австрал гэдэг чинь дэлхийн хоньны нарийн ноосын хамгийн том экспортлогч шүү дээ. Нью-Зеланд, Австрал хоёр. Тэнд бол нэг 4 компани л экспорт хийдэг. Бусад нь зөвхөн тэр 4 компанид л өгдөг юм билээ. Ноосон. За. А манайд өнөөдөр толгойд хүн болгон ноолураа шуудан дэгээд эрен дээр өчтдөг. Тэ. За энэ нууц бишээ. Энэ Улаанбаатарт нэг 10 хятад байгаа. Махны бизнес хийдэг, ноолурын бизнес хийдэг. Тэгээ бүгдээр Монгол авгаа авчихсан. Урдаас авгаа там. Энд бас Монгол авгаа та. Нэг 5 далуунцсан. Тэгээ энд бас нэг байш авцсан. Тэгээ монголчуудын хамаг одоо түүх хийд өнгөтэй үтэмийг хамж аваад урагш нь гаргаад тэгээд мөнгө олоод ичдэг. Одоо энэ юм юмыг зарцлаг хэрэгтэй байхгүй. Улс л юм бол.
улс төрийн бүр өөрн гэсэн зорилго зорилт бодлоготой явах хэрэгтэй. Тэ мэ? Бид аль ширнийхээ үйлдвэрийг өөдөн татаад тэгээд өнөөдөр гутлын үйлдвэрийг өөдөн татаад өргөтгөхөд янзлцсан бол өнөөдөр хятадын туркийн гутлыг өмсөхгүй л байхгүй. Хаамаас нь туркэс гутал авч өмсөл байж шүү дээ. Нэг мөн ажлын гутал өдр тутмын гутлаа. Одоо аж үйлдвэржилтэй дээр дөрөг үл ярьдаг л болсон л байх. Тэр яаж засаг төрийг гарч исэн засаг төрийнхэн үргэл дандаа уриа тооцсон гашгирдаг. Тэгж магадгүй ингэж магадгүй ийм ийм хийн ингээд гой зорилт гэдэг юм ярьдаг. Бодит амьдрал дээр яаж хийх вэ гэдгээр бид нэр өрсөлдөх хэрэгтэй энэ улс төрчид. Тэрнээс уриа тооцсон гашгираад бол нэмэргүй. Эхлээд энэ банк санхүүгийн тогтолцоогоо эрүүл болгох хэрэгтэй. Татврын орчноо зөв болгох хэрэгтэй. Жишээ нь одоо урдаас хятадас оржиж байгаа туркэс оржиж байгаа гутлыг татврын нэрс нэмэх хэрэгтэй. Тэгвэл нэг хэсэг бизнес эрхлэгчд бодно. За энэ урдаас 100 долллараар гутал авахаар энд орж ирээд 150 болчихдг юм байна. Хэрвээ би гутал үйлдвэрлэх юм бол би нэг гутлаас одоо тэгвэл 50 доллар олох боломжтой болж байгаа юм байна. Тэгвэл за гутал хийгээд ингээд гутлын бизнес хөгжүүлэх хэрэгтэй болж байгаа юм байна. Тэ манай өнөөдөр айрам цэрэг цагдаагийн хувцс гэдэг л да. Энэ тусга одоо байгуулгууд тийм. Бүгд энгэ урд хэлж явах гэж шээд. Ихэнх нь яг дотоод дээр хийж болохгүй хай. Яагаад? За сурах сурагчийн дөрөнг төвц гэдэг чинь. Бүгд энэ урдас. За нэг таван ширхэг нь энд хийдэг юмгүй юу? Тэгэхээр энэ хууль болохгүй байна. Импортоор орж иж байгаа Монголд үйлдвэрлэх ёстой үйлдвэрж болох ёстой барааны татваруудыг галийн татварыг ирсэн юм. За түүхийд материалыг хөнгөн байлгах. За ингэж шударга татварын би орчинтой болёо гэд хэлээд байгаа нь тэр. За дээр нь энэ өнөөдөр Улаанбаатар хотод одоо бизнес хийх бас нэг боломж ялах. Ямар боломж ялах? Гүй энэ зам дээр яаж бизнес хийх юм? Өдөрт зам дээр 2-3 цаг зогсчод яаж ажил хөдлөмрөх гэдэг вэ? Яаж ямарч боломж ялах вэ? За юу? Сая цагаан сар гэдэгсэн. Хот их сайхан сэлүүхэн боллоо ш. Бүгд нэр гараад явсан. Орон нутгаар. Энэ юу харуулж байна? Орон нутгийн иргэд орон нутгадаа амьдралдаа одоо. Улаанбаатар хотод ирэхийг би үгүйсгээгүй ирж болно. Гэхдээ амьдралаа орон нутгад амьдрал та. Өнөөдөр хөдөөний орон нутгийн дунд сургуулиуд нэг ангид 5-10 хүн хөтлөв шүү дээ. Тэгвэл Улаанбаатар хотын захын хороотлын сургуулиудыг яваад ороод үзчихтэй. Нэг ангид 45-аас 50 хүүхэд сурж шүү дээ. Тэр чигээр амьдралт нөгөө захирал махирал багш нарт мөнгө өгж хад хүүхдээ оруулчихдаг. Тэгээ хотод орж ирээд өвөлчдөг энд. Тэгээд дулаархаар буцаад төдөний явдаг. Бид нар хүн биш юм уу? Хотын иргэд бид нар ажил хийх хэсгүй юм уу? Бид нар амьдрах хэсгүй юм уу? Тийм ээ. Тэр энэ юм чинь бас энэ сэргэлтийн бодлогот чинь сатаал болоод шүү. Өнөөдөр ихтэл нөгөө яг хичээл сургуулийн хэлсэнтэй холбоотойгоор нэг 50 сургуулийг зохицууллаа. Маш зөв болоо. Тэр бол тэний гүн харин цаа байж. Тэгтэл одоо бид нар яг бүр арга ядцсан л шүү. Замын хөдөлгөөнийг зохицуулах гал нийслээсэн ч гэдэг юм уу? Хотоосон ч гэдэг юм ингээд арга ядчихээн л та бүр. Тэгтэл одоо өөр ямархуу байдлаар одоо энэ замын төгжрлийг шийдэх боломжтой. За хүмүүсийг таа бол ингээд хөдөөнийхөө гар гэдэг нь тийм. Тэрнээс өөрөөр заа. Дунд сургуульд тэр хүүхдүүдэд авцарч өгөөд оршин суух хаяг нь одоо Архангай, Өвөрхангай, Бодхонч гэдэг юм уу, Завханч гэдэг юм уу хаягтай тийм хэрэгдэг орн нөтгөрөө буцаа тэр хүүхдтэй. Хүүхдээ тэнд сургуультай өг. Буцахгүй шүү дээ тэр хүмүүс чинь. Хөөш. Хаан амьд тэрээс асуух халбаггүй. Энэ бас бидний гэр. Энэ Улаанбаатар чинь миний амиг миний нутаг. За таныхаар яаж яагаад миний зөвшөөрлөгүүд хөл орж ирж байгаа? Яагаад миний зөвшөөрлөгүү энэ хогийг хог утаа тарьж биднийг хортуулад байгаа юм тэгвэл орон нутагт яваад очихор тэгдэг юм биш шүү бид нарыг. Бараг удахгүй алхах шиг газар орон нутагт олдох байх юм биш шүү. Тэгэхээр тийм байж болохгүй. Өөрийнхөө эрхийг ярихаас илүү бусдын эрхийг ярьж сураа. Бидний эрх зөрчигдөд байна. Нийслэлчүүд. Орон нутаг тэр сайхан байгалийн үзэсгэлэнтэй газар, тэр сайхан усны цэнгэг газар урд нь амтрал болол гэсэн биз дээ. Одоо яах болох вэ? Тэ? Ямархуу зохицуулалтаар ингэж гарах юм бэ л гэдэг аахгүй биз үү? Гүүгөө шатгаал дунд сургуульд нэг ангид бол 28 хүүхдээс 25 хүүхдээс илүү хүүхэд байж болохгүй гэж хууль журам дөрмө гаргал ирэлт.
Тэгэл тэр сүүлийн 10 жилийн 5 жил 6 жилийн хотор бүгнэрж байгаа хөдөлгөөнийг сонсолт. Аймгийн засаг дарга нар гээд нэг найр надам хийхээс өөр ич чдгүй итэн дарга нар байдаг үст. Хийдэг юм байхгүй. Нэг том дээл хөргөдөж өмсчээ нэг жиптэй. Тэгэл үргэлд найр надам хийгэл явчихд юм билэ. Тэр нөхдөдөд даалгавар өгөлд. Энэ хүмүүсийн эрин сурвалжлаа нутгруун буцааж авч яваа. Тэгээд тэндэн сайхан сургуулийн орвол сургуулийн гой тогчвол тийм ээ яагаад болохгүй гэж тээ. Яагаад болохгүй гэж. За дээр нь энэ дээд сургуулиуд 10 хэдэн дээд сургууль хинт хэрэгтэй. Нэг 5 6 л багт болно шүү дээ. Бүгд бусдын бүгдийн хаа. Үндэсний их сургууль гээд нэг тэнийг нисгэгч хүртэл бэлддэг гэсэн. Гэхдээ нэг ширхэг онгоцчгүй ээжэд үгсэн баасны нисгэгч үүдээ тэр. Тэ. Тэр чинь гадаадад тэр Боинг авал Боингийн том курс сургуулиуд гэдэг тэнд нь сургадаг утгаас энд яд нисэх сурах гэдэг. Шүхрээр бууж үзэг амьдрал да. Тэ? Бараг шатан дээрээ сүсрэхээр ааш штэ нөгөө төл нь юу шүхрээр буух. Тэ яд нисэх гэдэг. Яаж хөөрөх гэдэг. Тэгэхээр энэ дээд сургуулиудыг бас цэвэрлэх хэрэгтэй. За дээр нь энэ одоо боловсролын сайдад би хандаж хэлээд тань л да. Сайда хүн таалагдах гэж бити ажиллах хий. Үнэхээр энэ нийгэм богссон энэ нийгмийн том асуудлуудыг шийдэе гэж бол хариуцлагатай хуулийн хүрээнд шийдвэртэй ажиллая гэж. Энэ дунд сургуулиудаа явж мониторинг хийж шалгаж үзээч. Тэнд ямар хичээл ном зааж байгаа. Хэр зэрэг боловсрол олгож байгаа хүүхдүүд. Хүүхдийн хэр зэрэг хөндөгдөж байгаа. Тэнд хідэн хүүхэд нэг ангид байгаа. Тэ. Энэ юмнуудаа шалгаад явуулах хэрэгтэй шүү дээ орон нутгаар нь. Тэг. Одоо энэ дагуул хот гэдэг чинь бас үнэтэй холбоотой бол одоо ихтэй сургуулиудаа гаргая те. Дагуул хотоо өгчүүлээ шинэ сургууль тийм дими баларсан худлаа үлгэр домог яриад хэрэггүй байхгүй. Яагаад вэ? Ямар гэж. Энэ чинь урт хугацааны бас л өгчлөлийн бодлого юм байна. Манайх 3 сая хүн те. За. Тийм ээ. Хүн амын 60-70 хүн хүүхэд залуучууд. Бид нэр одоо жишээл машины үйлдвэр байгуулна, онгоцны үйлдвэр байна, дагуул хот өрн бид нэр метро та болно ингээд ийм үлгэр айгүй их ярих юм л да манах нэг хараалах тий үлгэр одоо нэвтийн үлдвэрч байна гэдэг юм уу баригчл штэ гоо тэнд юу ч хөрөгдөг вэ нэг хоёр ширхэг байшин л үлсэн тэгэл болоо өөр юу ч хөрөг нэвтийн үлдвэр эдийн засгийн өрөөгөөчийн тооцоог үдсэн бэ тэр нь 50-60% алдагдтал та яаж тийм үлдвэр ажиллах өрөнд орё л гэвэл нэвтийн үлдвэр байр за дахиад яг энэ хөгжлийн банкны хаардаас сурах бахаар Ну зээл мэйл нь шийдэгдсэн юм чи яаж игээ барих л байх л да. Энэ төгөөд бол айгүй цалтай, амар хариуцлагагүй тийм олсууд шүү дээ. Манад нэг нэвтийн үйлдвэр нэртэй нэг юм төмөр хоол авцраа хайчин тэгэл болоо. Тэгэнгүүтлээ дараа манахта заргалдаад миллиард доллар нэгчгэлнэ. Урд нь ховдод нэг тэм цементийн үйлдвэр барьна гэд тэгээ хайсан шүү дээ. Хог зүгээр будцсан. Тэр бараг 100 жилийн өмнөх төмрийн хог гэсэн. Тэгэхээр Тэгээ энэ тхэг өөрөө бас айхтар тийм машины үйлдвэр хөгдсөн өндөр технологи хөгдсөн орн биш шүүд. Огт биш. Тийм учраас тэр бол дэмий бах уу? Би тэгж бодож байна. Дараачийн хөгжлийн банк л болох бах гэж би харж байгаа тэрийг. Заримдаа мөрөөдөхөд мөнгө төлөхгүй гэдэг шиг юм тандаад байж болохгүй шүү дээ. Бид нэр хөссөн хөсөөгүй энэ Орс хэдтэй мөнгөний хөр шиг байна. Яаж энэ хоёртаа залгуулчихгүй бах уу? Яаж энэ хоёртаа дайр дарлуулчихгүй бах уу? Яаж эргчлөө тусгаар тогтнолоо хамгаалах вэ? Яаж нэг хэнийн ч гомдохгүй, энтэй ч харгалдахгүй нэг төвийг сахиад яваад ах вэ? Энийг бодсон дээр баг л та. Тэг хэн бол энэ бензин энэ юмнуудаа аваад байна? Зүгээр юу вэ л та? Одоо хаан мусульман шашинтай хүмүүс тэнд энэ газ нэмтчих байх. Бид нар ч нөгөө шашин байхгүй. Тэ? Богийн шашинтай байсан, тэнгэрээ шүтдэг байсан. Тэгээ манай тэр нефт газ гэдэг юм чинь цайгаг юм шиг үл. А зүгээр тэр дорнтын тал дээр нэг жоохон парафин нэгтэй тийм нефтийн шар шавхруу бай. Тэр тэгээд одоо арабуд бол өрөмтгөд өөрөө ингээ готгож байгаа хөхгүй нефт нь. Тэ. Шингэн. Тэ. Манай тэр чинь авахын тулд тэндлүүн шингэн шахчихэж өндөр ноцоос даралтэр шахаж гаргаж байгаа. Тэгээ нөгөө хятад өөрсдөө нефт олсруулах хими үдвэртэй учраас өөрийнхөө нефтэнд толоод химийн бүтээгдэхүүн хийх гэж аваад байна шүү дээ. Ганц шатхан биш. Ер нь бол нефт олсруулна гэдэг чинь ганцхан бензин тусыг хэлж юм биш. Тэрийг дагаад асар том нэ юу химийн үйлдвэрлэл бий болох хэрэгтэй болдог. Зохицол. Тэгээ нефтнээс чинь бүх төрлийн пластик,
нейлонууд, гялгар хүйдэнүүд энэ бүх синтез химийн чинь нефтнээс гаргаж байгаа. Төрөл бүрийн будаг, цав бүгд энэ. Тэг. Манай тэр нь байхгүй юм чит. А трийг хийнгүүл бид нар доотлон 30 сая хүнтэй болох хэрэгтэй бол. Одоо энэ бомбын сэргэлтийн бодлого гэд бас л нөгөө Юркизэдийн дэвшүүлээд байгаа зүйлийг л ярьж байгаа л да. Одоо 2050 он ч гэдэг юм уу те. Алсын хараа зорилттой ч гэдэг юм бомбуудынхаа сэргэлтийг хийжлээ. За жишээ нь түрүү 7 хоногт л урд өршөлт айлтад хэрэгтэй төмөр замын тогтолцоо бид нар нэг чинь шийдчлээ ч гэдэг юм уу. Иймэрхүү нэг сайн талын шиг юм уу эрэг талын мэдээлэл яг өгөх юм л да. Хашуун суха тэнд эрэгд хэл дамлсан чөлөөт бүс яаралтай байхлах хэрэгтэй. Яаралт. Тэр лүү төмөр замынхаа цэгийг оруулж ир. 6 яг нэ төмөр зам, нарийн төмөр зам байна. Ингээ чөлөөт бүс рүүгээ оруулах нь шүү Монгол улс руу биш, чөлөөт бүс рүү олон улс юм. А эндээс нь тэр 5-7-оос тэр чөлөөт бүс хүртэл за төмөр зам тавьсан. Одоо тэгвэл нэг 6 игнэ машин явдаг бетон зам тавь. Даацсан. Тэгэх юм бол тэр зам дээр нэг 40 мянган машин явъя. 40 мянга. Жилдээ бид нэр 60-60-аас 70 сая тонн нүүрс гаргадаг үлээ. Ингээ 40 мянган машин явъя. Хоёрт жолооч нар 24 цаг машин барихгүй. Зам тайврын ам хууль гарах хэрэгтэй. Жолооч нарын эрүүл мэндийг бодож. Заавал ээлжийн жолоочтой. Тэгэх юм бол 40 мянган машин гэдэг чинь хэд вэ? 80 мянган. 80 мянган залуучууд сарын нэг 4-5 сая төгрөгийн орлоготой бол. Ашиг орлоготой. Харин ашиг орлогоо татварыг төлнө ш. За чи очиж машин барих гэж байгаа бол 5 сая төгрөг авчиад нэг 500 мянган төгрөгийн татвар өгч л дөө. Тэр чинь чиний ирээдү үр хүүхдэд л зориулж байгаа мөнгө шүү дээ. Эмнэлэг сургууль барьж тэгэд тэнд нэг 80 мянган хүн сарын нэг 5 сая 4-5 сая төгрөгийн цалин орлоготой болох юм байна шүү дээ. 5-7-оос нүрсээ ачлаа. Тэр чөлөөт бүс дээр орлоо, буулглаа, гарлаа. Буулглаа, гарлаа. А цаанаас нь хятадуд тэр 6 зам дээр, нарийн зам дээр богоноо бөхсөр нь оруулж ирэл богонд нь ачлаа, гарлаа. За магадгүй наанаас нь бас богоноор ачиг. Нэг 350 км бол машинаар зөөсөн эдийн засгийн хувьд бол ашигтай юм билээ л дээ. Гэтэл дахиад очиж тэнд төмөр зам тавиад өшөө тэрийгэ чойрд хүртэл тавьсан байгаа. Юу ачихгүй, юу цохих гээд тийм төмөр зам тавьж байгаа. Би бол ойлгохгүй байгаа. Ингээд эдийн засгийг ерөөсөө ямарч өр өгөөч талаас нь харддаггүй. Ашиг орлого талаас нь. Аа. Нарийн төмөр зам тавивал танк зөөгөө тэйч магадгүй тийм учраас өргөнөө тавина. За өргөн за одоо тийм байдаг юм байна. Өргөнөө тавивал өргөнөө тавиад юу зөөх гэж байгаа. Тэмээний хомоо зөөх гэж байгаа юм уу? Ямар ч хэрэггүй асар их мөнгө очиад асгачиж байгаа хөх тэр хэлс рүү. Тэ. За дээр нь бүр нэг амир нь Эрдэнтийн 1902 онд отхон бэлэг агсан амьд байхдаа Оросын холбооны улстай гэрээ хэлцэргээд Эрдэнтийг 100% Оросын мэдэлд байхад нь 51% нь Монголын талд өгөөд ингээ гэрээ хийсэн. Тэгээ 25 жил болоод тэр гэрээний хугацаа дуусчихсан. Оросууд 90 он өсөж тийш ерөөс хөрөнгө оруулаагүй. Өөрөөр хэлбэл Эрдэнтийн 49-ыг бид үнэнгүй авах хэрэгтэй байсан байхгүй. Үнэнгүй. Тэгтэл хэсэг шуналтай нөхтөд хувьдаа авахын тулд Монгол банкнаас мөнгө гаргаж хагаад 450 сая доллар Оросод төгсөж байгаа байхгүй. Та нар одоо мөнгө хайцсан бэ? Энэ банкнуудын мөнгө хайчдгийг асуугаад байгаа үсттэй. Тим юм л яваад байна шүү дээ энэ мөнгө чинь. 450 сая л ямар ч байсан Орос руу явцсан Эрдэнтийн 49-го. Тэ. Уг нь үнгүй авах хэрэгтэйсэн байхгүй. Яагаад гэвч нэг төрөнг оруулаагүй. Хоёр дэлгэдэл хорогдлоороо Оросуудын хөрөнгө оруулалт нь дууссан байсан. 40-50 жил болсон юм чинь байхгүй болсон байхгүй тэр хайж. Байгаль экологийн нэг ч төлбөр төлөв. Тийм учраас Эрдэнэт бид нарт үнэнгүй авах хэрэгтэйсэн. Оросууд өөрсдийнхөө хөрөнгө оруулаад ашгаа бол айл хэдэн авцсан байхгүй. Үлдсэн шавхрууг нь бид авчихсан шүү дээ. Тэгэхээр энэ эдийн засгийг ийм хариуцлагагүй мөнгөний бодлого, эдийн засгийн бодлого явуулж ирээд байна. Тийм учраас таны тэр яриад байгаа энэ оюун эрдэнэ яриад байгаа тэр нэг бодлого, шин сэргэлтийн бодлого. Шин сэргэлтийн бодлого тэр чөлөөт бомб тэр. Тэгэхээр энэ бол айгуу чухал. Бид нүүрсээ нэг 60-70 сая тонныг гаргадаг байх хэрэгтэй. 60-70 сая тонн. Тэгэх юм бол тэр хэмжээгээр тэ юан ч орж ирд юм байна хэвчээ. Аа. За, зис байж байгаа зисээ одоо нэг юм нь бүгд дээр залбирх хэрэгтэй. Нэг зис нэг 1 тонн 15,000 тонн, 1 тонн зис 15,000 доллар болчих юм бол бас бид нар хөрхөн болчихно. Сая 2 жил энэ хил чи хаалт төгөл шүү дээ. Тэ. Бүх юм зогсцсон.
Тэгээ ямар хүнд хэцүү байгааг харсан баг. Тэ мэ? Иргэд ч гэсэн хардлаа ш. Бүх барааны хомсдол бий болоод эхэлсэн. Хомслоо дагаад юмний үн 2-3 дахин нэмэгдсэн. Тэ мэ? Барааны хомслыг дайлан дулаад жолооч нар хүртэл тээврийн хөлсийг 10 дахин нэмсэн байх ч шээ. Тэгсэн штэ. Ирээнэс Улаанбаатар руу 40 сая. Замын үдээс ирээний хооронд 20 сая төгрөгнийхээ зогсож байгаа штэ. Тэр жолооч нар. Тэгээ сая засгийн газар тэ мэ? За болий. Тэ мэ? Иргэдийнхээ ухамсарт найдах боломжгүй байна. Арахгүй штэ. Иргэд нь юунд ч итгэхгүй болсон юм чинь. Өрсөлдөгийг таньхаа болчихор чинь тэгээ штэ. Тэгэн гутлын цэрэг гаргаад явсан. Болчихлоо штэ. Тэ? Одоо нэг амжилттай хэрэг жий болшин. За дээр нь бид нэр экспорт импортын асуудлууд манад айгүй чухал. Экспорт импорт хоёр ингэ баланслж явах хэвээр байна. Бид нар 3 миллиард долларын бараа экспортлоод 3 миллиард долларын бараа авч ивэл энэ тэнцэжин. Энэ бол 0 ашиг орлого гэсэн үг. А хэрвээ 3 миллиард долларын бараа импортлж авчихад 6 миллиард долларын бараа гаргаж ивэл энэ бол боо хуримтлал бий болчихно гэсэн үг. Тэмгээд чинь Японы засгийн газраас бид нар саяхан төсвийн алдагдлаа нөхөх гээд Японууд 350 сая доллар өгсөн. Урт хугацааны зээл жилийн одоо 1-2% хүнд. Гэтэл энэ мөнгө хаш орж юм бэ энэ доллар? Баахан хуучин төмрийн ок орж ирдэг Японы. Тэгэл буцаад нөгөө өгсөн зээл нь буцаад Японд л гарчдаг. Өөрөөр хэл гадаадаас орж ирж байгаа мөнгө маань буцаад гадагшаа биднэрт юу ч хөлдөхгүйгээр гарчаад байна л та. Тэгэхээр энэ нэг юу гэж хэлдэг юм гэхээр худалдаа нэвд энэ бол худалдааны алдагдлаа гэж болох хэрэгтэй. Чинь Япон Монголын хамтын ажиллагааг нэг 3 миллиард доллар төрөх хэвээр шүү дээ. Яаж үргэх юм? Манайх одоо нэг 3 миллиард 500 сая долларын бараа тэднийх рүү экспортлоод тэднийх манахаас 3 миллиард 500 сая долларын бараа авч ивэл аа энэ бол хамтын ажиллагаа шударга явж яа нэрэгтэйш явж гин гэсэн үг. Тэ мэ? Гэтэл Японтой бараг 99% худалдааны алдагдалтай явж. Солонгостой 99% алдагдал. Оростой 99.9% алдагдалтай явж. Миллиард гаруй долллараар бид өгдөг Орос холбооны улс манахаас авдаг юм байхгүй. Тэ. Уг нь манахаас социализмээ 70 жил Монголын мах сүү маасл идээд үгчээгүй юм байгаа Орос хүн. За Монголын нэхий дэлэг өмсөж байгаа дэлхийн 2 дугаар дайнаа ялцсан арт юм шүү дээ. За ноолур социализмэд ноолурн бүтээгдэхүүн 70-80% нь говь компани үйлдвэрлэж исэн бүтээгдэхүүн Орос руу гарчсан шүү дээ. Одоо Оросууд яаж вэ? Хятадын хувц нөмөрч вэ? Ийшээ Туркийн хувцыг нөмөрч вэ? Манайхаас авахгүй. Тий. Аа бид нарыг ер нь нэг жоох анзаарахгүй байгаа. Хятадын жинхэнэ одоо 100-ны түнш ахトゥ амрагсад нь хятад болчиход байгаа шүү дээ. Оросын хувьд бол. Тий. За Туркүүдтэй бас нэг аялдаад наам цаана гүгэд байгаа цаад болчихно. Аа. Монголыг ингээд давж харж байгаа. Тийм учраас энэ улс орнуудаа худалдааныхаа алдагдлыг засах хэрэгтэй болж байна энэ засгийн газар. Одоо Оюрдын сайд тийм ээ. Энэ худалдааны алдагдлыг засахын тулд энэ хил бомтууд зэгцлэх хэрэгтэй. Яаралт. Жишээ нь чөлөөд бүсгээд сүүлийн 20 жил гаруй тэнд нэг хоос аашаад татлаа. Нэг архины мохлог найцсан дотор нь тэг хоос ивдчихдэг. Тэгэхээр чөлөөд бүс төр ачаа тээврийн логистик компаниудыг оруулах хэрэгтэй. Яг тийм монголчууд бараа авах юм бол тэр логистик компаниар дамжуулж тээврийн хийдэг байх хэрэгтэй. Жолооч нар зөвхөн тэр логистик компанитай гэрээ хэлцэр хийжээч л ачаа зүдэг болох хэрэгтэй. Тэгвэл эзэнгүй нэг юм том машин барьчаад анхалзаал, даруулзаал тэгэд идэх юм бэл. Бүр чудаггүй. За ийшээ замын үдэг бол нэг юм маягаар цэгцлэх хэрэгтэй. Яаралт. Ийшээ одоо энэ шинэ хэсэг бодлооч. Энийх хэдэн чөлөөт бүс байгуулах хил тамис. Тэ мэ? Энэ чөлөөт бүст яагаад тэгж байгаа юм бэ гэхээр энэ логистик ачаа тээврийн ачаа том компаниуд орж ирэн тэгвэл. Одоо DHL, FedEx гэдгээр том том компаниуд энэ том том агуулгуудаа барьна. Тэгээ том том ачааны онгоц бууж эхэлнэ. Тэгээ Монгол олон улсын хаб хаалга болно гэсэн үг ачаа тээврийн. Яг тэр бид чи Евразийн дунд байна шүү дээ. Манайхаар дамжиад хятадын бараа араби орнууд руу Иша Америк руу, иша Япон Солонгос руу.
Одоо тэгээ чөлөө төсөхөөр нөгөө эргүүл мэд чи яадаг вэ? Duty free байгуулна гэдэг нэг архны мухлаг. Тэгээ казино байгуулна гэж хэрдэ. Бүр амар. Бүр ийм бүр толгойн хоосон. Хүн хэлэхээр хүний үг авдаггүй зөрүүд ийм тэнэг улсад байдгийн ш манай ихэнх нь ялангуяа энэ улс төрчдөд хандж хэлэхэд. Тэгээд энэ шинэ нисэх бодол дээр тийм юм хийх хэрэгтэй юм билэ. Тэгэх юм бол өшт одоо гар утас микропроцессор чипүүд янз бүрийн ийм юмнууд чи дандаа онцоор зөөж байна. Одоо Европууд Азиас юу авч байгаа айгүй их чип авч байгаа. Одоо Германы том том BMW, Mercedes-Benz гэхэд асар их машин үйлдвэрлэсэн. Нөгөө чип нэрээгүй. Коронавирусээс болоод машин зарчдаг болсон. Одоо машин ч өөрөө дотор компьютертэй болчиход байна шүү. Тэрний чип, процессор. Тэр юугэр зөвдгийг? Онцоор зөвдөг. Контейнер зөвдгөө шүү. Тэгэхээр манайх яг дунд нь байгаа үст. Тэгвэл энд ачаа тээврийн карго бид нар цаашдаа ирээдүйд ойрын 20 жилийн дотор бид нар 120 тонны даацтай том одоо 747 гэж ачааны онгоц болгоцсон 120 тонн даацтай ачааны 100 онгоцтой байх хэрэгтэй. Тэгэх юм бол манайх юм хоёр улсын дунд хашигтмал улс бол жинхэнэ утгаараа бид нар гурвд хөрсдөгөө нийгмийн эдийн засгийн хамтын ажиллагааг эрчимжүүлэх боломжтой бол. Энэ байхгүй бол контейнер ачаад 3 сарын дараа ачаага авахарч яаж бизнес хийх? Яаж? Тэгээ нэг бизнес хийж байгаа чи бизнес зээл авцсан бизнес хийж юм шв. Оо чамаа шоронд юм. Тэ. А чи төрийн албаа хагч хэвэл их оронч хариуцлагатай мундаг тийм ээ? Яг тэгээ чи өөр дөр ямарч хариуцлага өрөөг байгаа аахгүй. Тийм байх үст та. За одоо тэр нэг хашин сухат гэд нэг юм бэ. Өмнө го нүрсээ гарах гэдэг. Нарихаа юм замаар нэг игнээ машинаар цаашаа хятад руу орд юм бил. Наадт нь болохоор 14,000 ачны машин нүрсээ болгоод байдаг цаашаа гардаг. Тэгэл тэр Баяннуур аймгийн засаг даргын гизэн өвдчих юм бол хил хаагдчихдаг. Авгатайгаа хэрэлдчих юм бол хил хаагдчихдаг. Тэ. Далааламд очиод мөрөгчвөл нэг дорж туяа очиод амь насаа даатахад мөрөгчих юм бол хил хаагдчихдаг. Яаж бид нэр юм бизнес их яаж тийм учраас энэ хил бомт гэж яриад байгаа асар том сэдв асар стратеги ач холбогдолтой чухал сэдв байхгүй манайхын ингээд юмний цаадах мөн чанарыг ерөөс ойлгохгүй мөн хэрдэнтэй хэрдсэн байна гэвэл зүгээр бүгдээрээ үзэл зүгээр энэ толгой хоосорсны асуудал байхгүй ерөөс ховжиг л сонсох туртаа яг бодтойгоор за одоо ингэ Охорхи нөгөө хөгжлийн банкны үйлчлэгчийг цэвэрлэгчийн авч шоронд хийчлээ. Нөгөө туяг хийсэн байж таг. Өө тийм үү гэдэг бүгдээрээ фэйсбүүк руу оруулах ухаад. Оо захирлын нээч. За ашгүй ашгүй захирлын нээч. Болж таанч нэг том ландан гэж машин унаад байсан. Би чин пүүжгэтэй байхгүй бүрүүстэй. Бүрүүс чин пүүжгэ гэдэг юм байна. Тий. Би пүүжгэтэй юм уу олгаач банкны захирал ландан унаад даанч талчихна. Болж шүбүр агаа хөхтэй авч хийж. Нэг юм ёс зүйгүй ухамсаргүй юм дандаад байна шүү дээ. Жишээ нь өнөөдөр Японууд Toyota, Nissan, Mitsubishi, Sony тийм ээ энэ том том компаниараа хүмүүс нь бахархаж амьдрдэг юм бэл. Тэд нэртэй мөрөгдөг юм бэл. Эднэр мэн ажил нь бүтээс улам хүчрэхчээсээ тэд нар яг тэгж байгаа юм. Тэр компанид ажилласнараа өөр хүүхэд амьдралаа баталгаажуулдаг юм бэл. Гэр оронтой болдго юм байна. Орлоготой болдго юм байна. Хадгаламжтай болдго юм байна. Ингээд а манад үгүй чи Boeing компани захирал болох юм бол бүр үгүй ядастай шатаж байгаа. Тэгээд а монавш мо хулгаач адигаар хуурчин дээрмж авч оржин би нэг нолуурын үйлдвэр байсан 100 сая доллар оруулсан. Хичнээн их надыг шүмжилд оромжилсан. Гурван чуддаа шоронд хийлээ шүү ялгаж байна гэдэг. Ганц энергиэр хүчтэй зүгээр улс төрөөс болж. Яг би тэрэнд нэх гомдохгүй байгаа. Хөөхи данзан бодог бол эргэн баян бол улс баян Швейцар руугаа улс болж хөгж ёо бүгдээрээ. Ингээд чөлөөтэй, иргэчлөөтэй орн бол. Хүний ирэхэд дэдэлчдэг хөө. Ховийн өмчтэй улс нь хүчрэхэг ийм улс уулаа. Төвийг сагсан. Хурлаас нь авч гараад авч бодчих. Үчи надыг буян компани байгуулад нолор үйлдвэр байгуулсан гэд арай л буудаагүй шүү дээ.
Тэ. Хөөе би тэрэнд нь баярлж шүү дээ. Бас буудчих юм да. За яах вэ? Яах вэ? Орхи. Нэг гуруудаа шоронд хийгээл гэж. Хин ч надад суучлах уугаагүй. Хин ч уучлах хүсээгүй. 1000 малчин дорж, жагаа хоёр югрээ ялгаад. Доржгоо л өөрөө төлөл өмдөрчих шүү дээ. Тэ тэр малаа алж идээ, дөөх махын сороод ингээ сүгийн ганцаараа таргийн ганцаараа идээд өө хотор сүд тарг хэрэггүй ээ. Өөрсдөө болчих болоо гэд ингээ өөрөө идээд өөрөө хөтлөө мал маллаад малаа 1000 хүрэх гэсэн том алтаа яганд архиа хийгээд дуудсан. Тэ мэ? Том нүхтэй чулуу арьсан пүүс юм бо торгоор бие ороочихсан ингээ арай л гүнгэр ван дотор сухнадгүй байгаа. Энэ жага горчит л өдөр шүнгүү ажиллаад үлдэрвэрэл тэ мэ бетон зураад талбай тэгшлээд ингээ яваад идэг. Тэм адгийн шаар шахруу. Тэгвэл доржин тэр кулак кулак хулчаад нэш доржин. Хөрөнгөний нураа бас айж шорон тээ. Ягаад чи 1000 малтай олчваа? А? Тэ? Энд ч таарахгүй шүү дээ тэгвэл. Тэг айж шорон тгийх хэрэгтэй шүү дээ. Хураагаа тэгвэл. Ялгаа юу байгаа юм? Энэ бизнес хэрэглэгчдийг хийх гээл байгаа юм бол. Тэгэхээр яг хөө сүүлийн 20 30 жил та бол ийм хөө шөмжлөлтөй баян хандчаар гэсэн одоо ч гэсэн хандж жил байна. Гэтэл би цагаан байж л дээ та байж. Би цагаан намын дарга юм чи. Манай намын мөрийн хөтөлбөрөд данзан бодог ихлүүлсэн мөрийн хөтөлбөрийг бид нэр цааш авч байгаа. Эрхэм эргэн баян бол улс баян. Тэгээ танаа намын одоо энэ хөгжилд ягаад нэг ахис гарахгүй юм. Бүгд нарийн намын дарга жаргал сайхан гэдэг ганц үнтэй л нам шиг л ингээл яваад байна. Сүүлийн 20 30 жил ингэж яваад байгаа гэж ярьдаг шүү дээ. Улс төрч хүний үзэл бодол бодлого 1000 жил үргэлжлэх гэсэн таахгүй. Тий. Агуу их эзэнт гүрийг Чингис хаан байгуулаагүй шүү дээ. Тий. Түүний нөхд, найз нөхдүүд, үнэн чадар туслах цэргүүд, үр хүүхэд нь Чингис хааны захаасаар яваад энэ Монгол улсыг 300 жил дэлхийн ертөнцийн эзэд болгосон биз дээ. Тэр бодлогыг гаргадаг байхгүй юу? Тэрнтэй адилхан нам, намын дарга бол улс орны хөгжлийн бодлого гаргадаг юм. Хөгжлийн бодлого. Одоо өнөөдөр миний ярьсан юмыг зөндөл авч байгаа шүү дээ. Аваад байгаа. Эдгээр би дуга баяртай байгаа. Зөв. Үний зөв хэлсэн юмыг зөвөр аваад тусгаад ажил болголоо. Тэ? Жишээлбэл одоо сумын хазар дарга ингээд янз бүрээр аруулаад минут секундээр хүүхдүүдийг хичээл нөмийн ингээд зөрүүлж хийлгэн ч шиг үлгэр шиг юм ярьж ин л мөн хий шаргатаач. Тэглэг хөдөлгөн багсаач. Тийм хариуцлагагүй байж болохгүй ах уу сумын газар дарга. Та зүгээр л энэ дунд сургуулиудыг тэр боловсролын газрын дарга уулч шалгаад нэг ангид хэдэн хүүхэд сурж байгаа. Энэ хүүхдүүд хизээ орж ирсэн. Тэ мэ? Хайг усна хаанхих юм. Арангах юм уу, өрхөнгах юм уу? Буцаах хэрэгтэй. Тэнд сургуулиуд ч хоосрууд байна. Хөнгүү болоод байна. Орон нутаг эзэнгүү болох гэдэг. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах гэж асуудал яригдж байгаа юм байна. Хаврын чуулганаар нэлээд яригд тухал гэж байна. Ер нь намуудын зүгээс халимог тогтолцоо гэдэг та юу гэж боддог вэ? Би зан шитргаа энэ асуудлыг үндсэн хууль өөрчилж байхад би хэлсэн шүү дээ. Тэ. Халимог тогтолцоогоор явуул яасан юм? Иргэн болгон заавал сонгууль өгдөг болчвол яасан юм? Тэ мэ? Тэгэхгүй л одоо сонгуульдаа оролцдог хөнгүү болоод байна. Энэгээр дайрамдуулаад байна. За сонгуулийн тогтолцоог ил тод шудраг болгочвол яасан юм? Ингээд сонгуулийг мөнгөөр хийгээд байгаа учраас энэ улс төрчд нь асар их өрөнд орчдөг. Өөрөө өрнөөсөө гарахын тулд энэ арилжааны зээл элдв юм руу ч ороод байна шүү дээ. Энэ улс төрчд чинь. Тэгээд энэ тогтолцоог өөрчлөхөөр нөгөө их мэдгч нар чинь том толгоолоод ингээд дандаа буруу юм ийн. Жишээ нь одоо их хурлын олонх судал 63 судал авсан намын дарга хитэн хамтарч ажиллах нь тухайн намын л асуудал байхгүй. Тэгсэн давхар дээлийн тайлж гэн өмсүүлж гэн гэж байгаа л аяачаад тэгэл нэг баахан мэрэгжлийн бус гаднаас элдв юм тавьчихар нөгөө сайд нарынхаа үгийг их хурл дотор нь тоодох хүн байхгүй. Ингээ их хурл засгийн газрын хооронд зөрчил гараад ажиллах нь ихгүй шин. Тэгүтээ одоо дахиад солих гэдэг. Тий, давхар дээл дээлтэд ээлх үгэсч болоод зүгээр л намын дарга шийдэх байсан байхгүй. Хин ерөнхий сайд болох вэ гэдгийг намын дарга намынхаа баг хурал дээр саналаа оруулаа. За би энэ хүнийг ийм ийм үзүүлэлт хангасан учраас энэ хүнийг ерөнхий одоо ийм яамны сайд болох одоо хүсэлт байна. Тэгэд тэр бүлэг дээр хэлцээ за окей. Энэ хүнийг болгоо. Энэ хүн 2-3 хилтэй юм байна. Ийм ийм гişүн байхс их хамаагүй. Тий. Гişүнч байж болно, бишч байж болно. Тэгэхгүй одоо тэгэл их хурлаар сайд нараа шийднэ гэж авчих юм бол
нөгөөдөл чинь нөгөө муу намынхаа дарга ерөнхий сайд айгуул толгойг нь хагацсан. Чи надыг сайд болгосонгүй би болох байсан болохгүй. Миний ээлж болсон гэл ингээ хэрэлдэл. Тийм учраас ерөнхий сайд засгийн газраа гишүүдэ санал болгож оруулж шийддэг болох хэрэгтэй байхгүй. Тэр нь давхар тайлтай байна, дан тайлтай, тэр нь чухал биш. Гол нь хүнийх нь өөрийнх нь ёс зүй чухал байхгүй. Урд нь гэмт хэрэг үлдэж байгаагүй. Шууд хариуцлагатай, боловсрал өндөр, 2-3 улсын хилтэй. Тийм хүн байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй одоо бол тэгээд нэг зүгээр нэг дуудуулаад юуны цохолын дуудуулаад тэгээд сайд тэнгүй л байхгүй хөө. Тийм. Одоо тийм тэнийг ямар улс өгч нэ гэж бол байхгүй. Одоо энэ одон медаль авснаар энэ улс бол одоо хамгийн мундаг улс байх хэрэгтэй шүү дээ. Бүгд тэр гавьяад. Яануухан тэр гавьяа нь бүтэгээд гийцэн. Мэдгүй. Тэгээд энэ ёс суртахууны нийгэм тогтолцоог болох хэрэгтэй юм л да. Намын харьяалаар юм шийддэг, үзэл суртлаар юм танддаг. Иннээс болоод манай энэ төрийн чим юм явахгүй байна. За Америкднээс бол Америк, Европднээс бол одоо бид нари яриад байгаа хэрэг хоёр тахимтай шүү дээ. Тэнтэж бол. Тий. За нэг конгресс нь бол одоо Америкийн конгресс бол байнга ажиллаж идэг. Тэгэл жилд нөгөө депутатууд нь ирээл нэг удаа хуралддаг, нэг хоёр удаа. Тий. Тэрнээс одоо энэ 76 энд өдөр чөнгөө суугаад юу яриад байгаа. Юу их гэдэг. Тий. Тийм учраас их баг хоёр танхимтай байгаа. Их танхимаа бол одоо үнэхээр улс төрийн мэдлэг боловсралтай. Тэ мэ? Тийм хүмүүсийг тэр танхимд суулгах хэрэгтэй. Үзэл бодол харгалзахгүй, шашин харгалзахгүйгээр. Тэгэхгүй бол одоо тэгэл нэг оо их хурлын гишүүнгээд нэг 100 мянган төгрөг тараачаад тэгээ гарч ирчихэд их хурл дотор орчдөг. Тэгээл тэнд дотор дэвэд идэг. Болж байгаа юм байхгүй. Хийж байгаа юм байхгүй. Ерөнхийлөгчийг бас парламентаа сонгодог асуудал яа. За тэр ч бас сэрвднэ. Одоо тэгээд ингээд солиорл эхэлдэг байна. Аа за. Ингээд солиорл эхэлдэг. Одоо тэгээд нэг ядаж нэг хүн бүх ард түмнээ сонгоддог байк. Монголыг төлөөлөлт. Тэгж болохгүй шүү дээ. Ерөнхийлөгчийнхаа эрх мэдлийг зөндөө таньсан шүү дээ. Гүйц засаглал масгалын авцсан шүү дээ. Одоо тэгээд ард түмнээ сонгоцохоор яа ч чадгаа. Хиний нүд торсод байна. Тэ. Тэгэл тэр 76 хүслээр тонгочод байж их ингэн өөрөөр хэл хятадыг дуурайх гэж шүү дээ. Тэ. Хятадыг дуурайх гэж чинь тэ. Тэр их хурлаас сонгогддог болох юм шүү дээ. Ард түмнээс биш. Бид ардсан орон бол хүний эрхийг дэдлийл гэж бодож байгаа бол бүх ард түмнээсээ ерөнхийдөө чинь сонгодод иргэдийн эрх үүргийг хамгаалаа сахаа сууж явах хэрэгтэй тэнд. За баярлалаа. Зам нэвэл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт бүгд найрамдах найм дараагч аргасаа хорслоо. Үзэгч тав баярлалаа.